Асуулт асууж үг хэлнэ. За баярлалаа. Та шинээр сонгогдож байгаа сайд нарт баяр хүргэе. Асуух асуулт бол алгаа. Одоо шинээр сонгогдож байгаа хүмүүсээс юу асуух вэ? Мэдээж дундуур нь асуух зүйлүүд бол зөндөө гарах бах. Би бол 50-с илүү хувийн бол танихгүй юм байна. 50% хувийн бол зүс харж исэн хүмүүс байна. Зүс харах юу ах вэ? Таньдаг хүмүүс байна. За 20 оны сонгуулиуд Монголын ард түмэн, Монголын ард түмэн Монгол ардын намыг болоод сонгосон энэ өрсөлдсөн хүмүүсийг дэмжсэн шүү. Монголын ард түмнийг сонгосон мөн өрсөлдсөн хүмүүсийг мөрийн хөтөлбөрийн хамт дэмжсэн. Тэгэхээр Монгол ардын намын мөрийн хөтөлбөрийг биелүүлэх талаар шахаж ажилланаа. Энийг л хийх ёстой гэж би ойлгож байна. Улсын хурал хууль баталж өгнө. Хууль баталж өгнө. Хэрэгжүүлэх нь засгийн газрын ажил. Түүнээс биш хууль болохгүй байна, тийм зүйл болохгүй байна гэдэг гоншигнтаг цаг бол хойно хоцорсон одоо. Чиний үндсэн хуулиарч гэсэн ийм зүйл байгаа. Хууль хангалтгүй байна, ийм дүрм журм дутуу байна гэдэг үг бол бараг ажил хийдгүн хүмүүсийн үг шүү. Ажлаас цогцтдаг хүмүүсийн үг. Монгол улс хууль хангалттай байгаа. Ер нь ингээд сонгуулийг ингээд үр дүнг харж байхад бол их хурл гэхээс илүү засгийн газарт ард түмэн одоо их дүн тавьдаг юм байна л. Засгийн газрын ажилд дүн тавьдаг. Тэгэхээр засгийн газрын ажлыг Монгол ардын намын мөрийн хөтөлбөрийг энэ сонгогдсон хүмүүсийн энэ их хурлын гишүүдийн хамтран ажиллана гэдэг их хурлын гишүүдтэй хамтран ажиллана гэдэгт найдаж байна. Өөрсдөө ганцхан өөрсдийгөө мондөг гэж ажиллахгүй хаа гэж би бодож байна. Та бүхний ур чадварт би бол итгэж байна. Гэхдээ эренхий сайдын сонголтонд итгэж байна. Ур чадвараас илүү. Эренхий сайд одоо кабинетаа өөрөө бүрдүүлсэн. Сайн баг бүрдүүлсэн гэдэгт итгэж байна. Тэгм учраас одоо дэмжиж ажиллана гэдгийг илэрхийлье. За тэр барилга хотоогоолтын сайдаас 1-2-3 зүйл байна. За манай Баянгол дүүрэг бусад дүүргүүдээс илүү онцлогтой л доо. Бусад дүүргүүдээс онцлогтой зүйл нь гэвэл одоо байшингийн одоо ихэнх байшингууд нь хүйтэн байдаг. Байшингийн дулаалга. Бараг өөр ихэнх зарим одоо шин дүүргүүд энэ төр мэдхгүй дээ бараг. Бараг зарим дүүргүүд нарнаас цухтаж байгаа байлгүй. Тэгээ учраас байшингийн дулаалгын асуудал дээр өмнө нь ер нь судалж ийсэн зүйл байна уу гэж. Баянгол дүүргийн одоо тэр 30-40 жилийн өмнө ашиглалтанд орсон орон сууцнуудын дулаалгын асуудлаар ботсон зүйл байна уу? Одоо мэдээж туршлагатай хүн сайд болж байгаа гэж ойлгож байна шүү дээ. Энэ талаар яаж ажиллах вэ гэдгийг асууя. За тэгээд амжилт хүсье. Нэг дүүрэг ярина. За баяр хүргэе, амжилт хүсье. Эхлээд асуулт байхгүй гэсэн тэгээд дараа нь асуулт гэж үзэх үү. За Мөнхбаатар сайд энэ дээрээс нэгдүгээр микрофон, эндрийн нэгдүгээр микрофон дээрээс сайд нар энэ дээрээс асуулт надаар. За шинжүүд энэ дээр мэдэргээ. Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Өнөөдөр Улаанбаатар хотын баригдсан байшингуудын 50% нь социализм үед баригдсан байшингууд байгаа маа. Ялангуяа Баянгол дүүрэг маань хуучны социализм үед баригдсан 3-4 хор бол за 5 давхрууд 9 давхрууд дулаалга баг орон сууцуд их бэ. Улаанбаатар хотын байшингийн дулаалгын сүүлийн үед бол Улаанбаатар хотын захиргаа барилгын яамнаас ус хамтарч тодорхой ажлуудыг хийж ирсэн. Тухайлбал Чингэлтэй дүүргийн 7-р хороонд хуучны угсгнууд байруудыг дулаалгах төслийг Германы ЖДС-д байгуулахдаа хамтарч хийжсэн төслүүд бий. За энэ бол бетон байшингуудын гадна талд нь дулаалга хийж за дулааснаар бол эрчим хүчний хэмжээлд гарсан төслүүд бол байгаа. Тэгвэл одоо энэ байшин төсөв мөнгө нь бага хэмжээгээр тавигддаг учраас бүх байшингуудыг бол бас дулаалгах ажлууд бол хангалттай хийгдэж чадахгүй байгаа. Тэгэхээр одоо ирэх жилүүдэд бол орилгын амны төсвүүдээр ялангуяа дулааны энийг хэмжээтэй байшин дулаалгын хажуугаар давхар тэр одоо халаалтын парыг нь одоо хуучны парууд байгаа шүү дээ. Тэрийг бас хэмжээтэй болгож иж Ичмүүжийн хэмнэлт гарах ажлуудыг бид нар бол одоо бас холбоотой яамтуудаа хамтарч ийнэ. Ялангуяа одоо Баянчгт үүргээ
15 дөрөвдүгээр хороо Баянгол дүүргийн хороодууд дээр хуучны 5 давхар, 9 давхарууд байгаа учраас энэ ажлыг бид нар бол одоо төсөвийг тавьж үе шат өргөжүүлж байна гэж болгож байна. Тодорхой байхгүй байна. За өнөөдөр төрсөн өдрийн тохиолж байгаа улсын их хурлын гишүүндээ төрсөн өдрийн мэнчилгээ төвшүүлье. Сайдар томилгож байгаа энэ өдөр буюу 7-р сарын 8-ны өдөр Улсын их хурлын гишүүн Содмын Чин Зориг эхээс мэдлжээ. 56-наас үлжээ. Ангаа Улсын их хурлын гишүүдийнхаа нэрийн өмнөөс Содмын Чин Зориг гишүүндээ төрсөн өдрийн мэнд төргөж, эрүүлэн хаз жаргал, сайн сайхан бүхний хүсэл өё. Босоорой одоо тэгээд. Босоорой таа. За одоо Содмын Чин Зориг гишүүн үг хэлнэ. Асуулт асууж үг хэлнэ. За сайд нартаа баяр хүргэе, амжилт хүсье. 2-3 зүйл байна.